Засмын язар гишүүнийг дэмжиж байна. Тэгээ хурдтай эрчтэй ажиллана гэдэгт бол итгэж байна. А гэхдээ уул уурхайн салбар маань өөрөө маш их шүүмжлэл, маргааныг дагуулсан ийм салбар байгаа. А тэгэхээр та энэ дээр ямар эрс шинжилтийг хийх гэж байна? Өнөөдөр эдийн засгтаа нэмэр болох энэ хямралыг даван туулахад бол эдийн засгтаа ээлтэй байх одоо энэ талаас нь та бол яг ямар ажлыг эхлэх гэж байна? Нэгдүгээрт. А хоёрдугаарт уул уурхай маань өөрөө байгаль орчинд маш одоо халтай. А уул уурхай эрхэлж байгаа одоо бизнес эрхэлж байгаа хүмүүс маань нөхөн сэргээлтийг бол уул уурхай нөхөн сэргээлт байгаль орчны одоо нөхөн сэргээлтийг бол огт хангалттай бас хийдгүү. А тийм учраас байгаль орчинд ээлтэй уул уурхайг та яаж хөгжүүлэх вэ? За сумын озрогч хариулъя. За бид рүү хэлсэн 2010 онд энэ хөрөнгийн зах зээлийг хөгжүүлэх үднээс Сүхбаатарын одоо Батгуулд ерөнхий сайдын үед бол энэ хөрөнгийн зах зээлийг хөгжүүлэх асуудал нь хүчтэй яригдж байсан. 12 оноос хойш энэ асуудал бол одоо зогсонгүй байдал руу орсон. Дунд нь бид 2014 онд хөрөнгө оруулалтын тухай хууль, хөрөнгө оруулалтын сангийн тухай хууль, үн цаасны тухай хуульгад холбогдох гол одоо эрх зүйн бичвэрмтэд баталж гаргасан. Ер нь өнөөдөрч тэр өчигдрийн одоо их хурлын чуулган дээрч манай гишүүдийн ярьж байгаа зүйл бол энэ компани засаглалыг сайжруулах, за компанийг одоо хариуцлагатай болгох, ил тод байдлыг хангах, ард иргэдтэй бас үр өгөөжтэй байдлаар одоо ажилуулах тухай бол бүгдээрээ бас сахиас үгнүүд бас хэлж байсан. Энэний дагуу ер нь ээлттэй юм одоо хувьцаат компани болох тал руу явуулах ёстой. Энэ дээр бол одоо манай хөрөнгийн биржийн үйл ажиллагаа маш их чухал. Энэ санхүүгийн зохицуулахаараа бол одоо голлох үүрэгтэй бас оролцох ёстой. Сангийн ам үн дээр бол одоо яг холбогдох зүйл дээр бас уул уурхай амтаа бас хамтарч ажиллаж, бид бол энэ шинэ одоо тийм тогтолцоог өөрчлөх зүйл хийхгүй бол яг энэ байдлаар ингээд яваад бол бид бас амжилтанд төдийлөн бас хүрч чадахгүй. Ялангуяа цаг хугацаа гэдэг нь өөрийн үнцэнтэй. Цаг хугацааг бид нар алдаж болохгүй, өрсөх хэрэгтэй. Инхийн тул дэлхийн зах зээл дээр одоо ер өнгөт металлын үн одоо өсөж байгаа, нүүрсний одоо үн өсөж байгаа. Энэ боломж олгоцоог бид нар одоо маш хурдан одоо ашиглаж явах ёстой гэдэг ийм одоо зарчмын байр суурьтай байгаа. Тэгэхээр одоо үндэсний хэмжээний одоо компаниудыг бид нар бас бий болгож, ялангуяа жишээлбэл одоо зэсийг одоо эрдэнтийн одоо 51%, за магадгүй 40% ороод ирэх юм бол 100%, за ингээд одоо оюу толгоон 34%-ийг нийлүүлээд одоо шинэ үндэсний одоо зэс корпорац одоо байгуулад энэ дээрээ бол албан ёсны бас хувьцаа гаргаж, олон улсын одоо биржи рүү гаргаж бас хийж хэрэгжүүлэх ёстой. Бид бол дэлхийн дөрмөөр тоглох ёстой. Ингэж байж бид цаашдаа одоо ер нь дэлхийн хэмжээний одоо өрсөлдөх чадвартай, ил тод нээлттэй, засаглал сайтай, ямар нэгэн одоо хар одоо хор дагуулахгүй ийм одоо аж ахуйн нэгжүүдийг бүрдүүлж, ашиг орлого бол бүрдүүлж авчирнаа гэж бодож байгаа. Ингэж цаашдаа эдийн засгаа тэлэх бодлогыг явуулахгүй бол бас болохгүй байхаа гэсэн ийм бодол байгаа. Би тэгээд их хурлын гишүүдтэй бас хамтад хэлэхэд ер нь уул уурхайн одоо хэрвээ сайдаар сонгогдвол ер нь бас нэг хувилбар боловсруулж та бүхэндээ бас танилцуулж ингэж одоо оруулж ирнэ гэсэн бодол байгаа. Тэгээд та бүхэн бас дэмжиж ажиллаарай гэдгийг бол би хүсэж байна. Мөнгөсөг гишүүн асуултаа асууя.